Сарын 500 мянга. What the fuck? Тэнд хүмүүс сарын 35 цаг хийгээд гадаад биш үү? Над шиг хүүхдүүд зөө сарын 1 сая доллар хийгээд байгаа юм. Сайн ажиллаж чадахгүй байна, ерөөсөө мөнгө хийж чадахгүй байна. Наа тэгээд ерөөсөө явж өгөхгүй байна. Бүгжин цаг зарсан. Яг контент хийгээд өөрөө гоё зарсан. Гантел буугаж зарсан. Аа, авчирч ирсэн. Олигтой ашиг хийгээгүй, олигтой ажиллаж чадаагүй. Дараа нь юу зарсан юм? Аа, нөгөө нэг iPhone-ы нөгөө нэг дэлгэцэн нөгөө харагддаггүй case зарсан. Fail-дсэн. Автомат хумс авч fail чинь. Fail дээ л яваад байна. Өнөөдөр би нэг 7 хоногийн өмнө би нэг UGC контент хийх гээд нэг эмэгтэйтэй яасан юм. Тэр чинь бүр 7 хоног хүлээлээ. Тэгээд өөр хүн олддоггүй. Тэгээд тэр хүн яг өнөөдөр бол хийж, тэгээд өнөөдөр хийлээ гэхэд органикаараа үзэлт аваад органикаараа сайн борлуулалт гаргахгүй бол boost хийх юм бол надад boost хийх мөнгө алгадаггүй. Boost хийх мөнгө алгадаггүй. Тэгээд одоо бодоо, би 4 5 сар нэг юм нүдлээ. Ямар ч үр даалга.